Айл бүрт, албан байгууллага бүрт амжилт бүтээл, аз жаргал, баяр баясгал авчирдаг шинэ жилийн баярын сар айлчлан ирлээ. Хүн бүрийн хүсэн хүлээдэг шинэ жилийн баяраар хайртай дотны хүндээ өгөх нандин бэлэг, хамт олонны үдэшлэх дүмсэх дэгчин даашинз, хоймортой залах ганган гацуур, ширээндээ тавих баярын хүнс, энэ бүгдийг нэг дор багтаасан энэ жилийн хамгийн том үзэсгэлэн худалдаа өндөр үүдээ нээхэд цөөхөн хоног үлдлээ. Сайн байцгаана уу үзэгчдээ? Сайн байцгаана уу хүүхдүүдээ? Бид бүхний дуртай шинэ жилийн баяр хаяанд ирлээ. Пороро миний би үзэгч хүүхдүүд та бүхэнтэйгээ уулзахаар алс холын орноос зориод ирлээ. Пети миний би хүүхдүүд та бүхэнтэй 3 өдрийн турш хамтдаа тоглож хөгжилдөн зинхээр мартагдашгүй шинэ жил үзэсгэлэн худалдааг зориод ирлээ. Үзэсгэлэн худалдаанд юу байх вэ гэж үү? Одоо та бүхэнд танилцуулъя. За манайх болохоор Bubik Toy Store гэдэг хүүхдийн тоглоомын дэлгүүр байгаа. За манай тоглоомын гол онцлог нь маань Герман, Англи болон Канадуудаас бүх тоглоомуудаа оруулж ирдэг байгаа. Бүтээгдэхүүний гол онцлог болохоор хүүхдийн бүтээл сэтгэхүй болон бас сэтгэхүй хөгжүүлэх тоглоомуудыг илүү оруулж ирдэг байгаа. Flashcraft гэдэг энэ Канадын ORB компани бүтээгдэхүүн байгаа. За энэ маань болохоор ийм чихмэл тоглоом байгаа. За энэ чихмэл тоглоом болохоор өөрөө энэ хүүхэд бол чимэглэж хийдэг. Чимэглэж хийдсэнийхэн дараагаар бол ийм хөөрхөн чимгэлтэй юм тоглоом болдог. Энийний бас гол давуу тал нь гэх юм бол хүүхдүүд даан ганц зүгээр чихмэл тоглоом худалдаж аваад тавих биш. Тухайн тоглоомоо өөрөө чимэглээд бас өөрөө бас өрөөндөө чимэглээд тавих боломжтой. За энэ маань болохоор яг иймэрхүү хэлбэрээр одоо энэ цоолбороор ингэж хийгднэ. Бас энэ дагалдах хэрэгслүүд нь энчээ байгаа. Зааврынхаа номон дээр бол кодтой. Тэргээрээ яг энэ тухайн заасан энэ зүйлүүдээр ингээд чимэглээд хийчдэг байгаа. За энэ маань болохоор одоо Канадын Flashcraft ба нийтдээ 12 загвар байгаа. Ийм хүүхдийн чихмэл болон дэрэн гэсэн ийм загваруудыг манайх оруулж ирж байгаа. За дараагийн бүтээгдэхүүн маань болохоор манай Германы Micomik гэдэг брэнд байгаа. За энэ болохоор хүүхдүүдийн илүү одоо сүүлд хүүхдүүдийн сонирхлыг татж байгаа угсардаг хэлбэр. За энэ болохоор онгоц болон машин гэдэг ийм олон төрөл загваруудаар орж ирж байгаа. Энийний гол давуу тал маань бас энэ нь угсрагдаад ингээд тоглоом болж үлддэг. За энэ маань бас 4 5 6 төрлөөрөө манад илүү ингээд сонголттойгоор орж ирсэн байгаа. За мөн бас манайх Германы одоо дэлхийн одоо зах зээл дээр пазлын ертөнц дээр 134 жил тэргүүлж байгаа Ravensburger гэдэг пазлуудыг бол бүх төрлөөр нь оруулж ирж байгаа. За Ravensburger төрөл маань болохоор ер нь пазл маань хүүхдийнх болон насанд хүрэгчдэг гэсэн зориулттайгаар оруулж ирж байгаа. За хүүхдийн пазл маань болохоор бас дотроо олон янзтай. За пазлууд маань бол ихэвчлэн 3-аас дээш насны хүүхдүүдэд зориулсан байгаа. Тэгээд тухайн тэр пазлуудынхаа төрөл ангиллаараа хуваагдаад насныхаа ангиллаар хуваагдаад доторх тэр пазл эвлүүлэх тэр эвлүүлэгдэх тэр хэсгүүд маань болохоор том жижиг гэдэг бас янз бүрээрээ байгаа. Энэ бол одоо жишээлбэл 150 ширхэгтэй XXL гэдэг. Энийний бас доторх нь бол арай хүүхдийн гарт илүү барихад эвтэйхэн арай томоор хийгдсэн. Тэгээд хүүхэд маань өөрийнхөө насны ангилалд тохируулаад пазлуудын маань эвлүүлэх боломжтой байгаа. За пазлын маань бас Ravensburger-ийн маань бас нэг давуу тал нь гэхээр эннийх нь цаас болон чанар болон өөрийнх нь бас энэ хэмжээ нь болохоор бас илүү их давуу талтай. За будаг одоо зарим пазлууд болохоор будаг болон бусад материалаар айгүйх гологддог л да. Хүүхэд эвлүүлэнгүүт хугарчдаг. Аль эсвэл тоглож явах, эвлүүлж явах ёстой хууларчдаг тийм зүйл гардаг. А Ravensburger пазл маань болохоор тийм зүйлүүдийг гаргадаг. За эвлүүлснийхаа дараа бас наагаад тусгай зориултын цавуугаар наагаад энийгээ бас хананд ингээ жаазлаад үлдээх тийм зориулттай байгаа. За насанд хүрэгчдийн пазл маань болохоор олон сонголттойгоо байгаа. Ширхгийн хувьд 300-аас 3000 ширхэгтэй гэж явж байгаа. За та бүхэн бас эндээс харж байгаа х та. Пазлууд маань бас дотроо шүн гэрэлтдэг, гэрэлтдэггүй, фосфортдаг гэж бас ангилалттай байгаа. За тэгээ насанд хүрэгчдийн пазл бол нийтдээ 107 төрлийн манайх бүтээгдэхүүнүүдийг оруулж ирж байгаа. Энэ нь болохоор ихэвчлэн дандаа Ravensburger-ийн өөрсдийнх нь хамгийн тэргүүн болсон бүтээлүүдээс бүрдсэн ийм пазлууд байгаамаа. Мөн Мөн энэ удаагийн үзэсгэлэнд маань Содон Foods компани хамт олон оролцож байгааг дуулгах гээд таатай байна. Энэ компани маань ямар бүтээгдэхүүн худалдаалдаг юм болоо? Содон Foods чинь олон төрлийн жимсний найрлагатай эрүүл мэндэд тустай жуус, кофе, мөн хүн орхоотой найрлагатай бүтээгдэхүүнийг хэрэглэгчдэд нийлүүлдэг байхгүй юу? Эрүүл мэндэд тустай олон төрлийн хүнсний бүтээгдэхүүн худалдаалдаг Содон Foods компани бүтээгдэхүүнийг үзэгчид та бүхэн мартагдашгүй шинэ жил үзэсгэлэн худалдаанд оролцсноор танилцах боломжтой бөгөөд хямдралтай үнээр худалдан авах боломж бүрдсэн юм. За сайн байцгаана уу? Тэгээд манайх Содон Foods гэдэг яг Монголдо үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүнүүд байгаа. А манайх одоо үйлдвэрлээд 2017 онд үйлдвэрлэж эхэлсэн байгаа. Тэгээд одоо манайх нь бүтээгдэхүүнд нь ерөнхийдөө бол эрүүл мэндийн цайнууд, ундаанууд, тэгээ гурван төрлийн бас кофе байгаа. Манайх одоо манай энэ бүтээгдэхүүнд нь ерөнхийдөө одоо ингээд бүгдээрээ хүний биед, дотор эрхтэнд сайн бүтээгдэхүүн байгаа. За одоо манайх одоо ингээд 12 сарын 15, 16, 17 онд одоо хүннү молын үзэсгэлэнд оролцсон. Манайх яг энэ бүтээгдэхүүнүүд дээр бүгдээр оролцох байгаа. Манайх хамгийн гол нь одоо энэ чинь ингээд бүгдээр ингээд үйлдвэрийн үнээр худалдаалагдах байгаа шүү. Тэгээд та нар манай бүтээгдэхүүнийг ирж сонирхож үзээрэй. Манай бүтээгдэхүүн бүгдээрээ хүний биед хэрэгцээтэй гэсэн бүтээгдэхүүнүүд байгаа шүү. Манай бүтээгдэхүүнийг ирж сонирхоорой гэж зөвлөмөр байна. Хөш адья. Цаан чи нэг гоё юм болох гээд байгаа юм шүү. Би цааш нь хэлэх үү яах вэ? Хөөе хөөе. Гэхдээ хэлчихэлтэй. Хүннүү болд энэ сарын 15-наас 17-ны өдрүүдэд гэсэн баха. Би цааш нь юу хэлэх үү яах вэ? Тэгээ хэлээч дээ. Юу гэнэ байгаа юм бэ хөгшөө? Мартагдашгүй шинэ жил үзэсгэлэн худалдаа. Мань цааш нь ярих юм уу яах юм да? Ой, манараа дэлгүй хэлчихэлтэй. Яа яа гинэ? Бүгд нэг дор үзэсгэлэн худалдаа болох гэж байна. Баярлалаа хурцаа. Биш биш. Манлаа. Маргаашаас урьдаж, манлайтай уралдаж, хурцаас хурдалж, хүннүү молын мартагдашгүй шинэ жилд очихоо мартуу зай. Бүсгүүчүүдээ шинэ жилээр өмсөх даашинзаа сонгосноо. Хэрвээ сонгож амжаагүй бол анхаарлаа нааш нь хандуулаарай. Хүннүү мол 3000 даашинзны сонголттой үзэсгэлэн худалдаа болох гэж байна. Бөөх, Бүх даашинз нь 50% хямдарсан шүү. Шинэ жилийн үдшилхийн хамгийн дэгжин, хамгийн эрхэмсэг, хамгийн үзэсгэлэнтэй харагдахыг хүсвэл та дахин давтагдашгүй загвар бүрээс цор ганцыг худалдаалдаг Содон Fashion дэлгүүрийн даашинзыг сонгоорой. I won't even wish for snow. I'm just gonna keep on waiting underneath the mistletoe. 12 дугаар сарын 15, 16, 17-ны өдрүүдэд хүннүү молыг зорьсноор өнгө загварын өргөн сонголт бүхий гоёлын даашинзыг 50% хямдруулан авах боломжтойг дуулгахад таатай байна. Зөвхөн үзэсгэлэнгийн үеэр бүх даашинз 50% хямдрах учраас та амжиж үйлчлүүлээрэй. What can I do? 'Cause baby, all I want for Christmas is you. Хөш адья. Цаан чи нэг гоё юм болох гээд байгаа юм шүү. Би цааш нь хэлэх үү яах вэ? Хөөе хөөе. Гэхдээ хэлчихэлтэй. Хүннүү болд энэ сарын 15-наас 17-ны өдрүүдэд гэсэн баха. Би цааш нь юу хэлэх үү яах вэ? Тэгээ хэлээч дээ. Юу гэнэ байгаа юм бэ хөгшөө? Мартагдашгүй шинэ жил үзэсгэлэн худалдаа. Мань цааш нь ярих юм уу яах юм да? Ой, манараа дэлгүй хэлчихэлтэй. Яа яа гинэ? Бүгд нэг дор үзэсгэлэн худалдаа болох гэж байна. Баярлалаа хурцаа. Биш биш. Манлаа. Маргаашаас урьдаж, манлайтай уралдаж, хурцаас хурдалж, хүннүү молын мартагдашгүй шинэ жилд очихоо мартуу зай. Үзэсгэлэн худалдаанд оролцох дараагийн компаниа танилцуулъя. Энэ бол үндэсний үйлдвэрлэгч Amna Fashion. Хүүхдүүдээ, Та нар ээж, аав, ах эгчийгээ дагуулад Хүннү мод болох мартагдашгүй шинэ жил үзэсгэлэн худалдаанд заавал ирээрэй. Amno Fashion дотоод гадаадын зах зээлд бүтээгдэхүүнээ нийлүүлдэг Amno Collection-ы эрэгтэй эмэгтэй бүх төрлийн гадуур хувцас болтё гоёлын даашинзыг та мартагдашгүй шинэ жил үзэсгэлэн худалдаанд ирснээр хаанч байхгүй хямд үнээр худалдаа авах боломжтой. Үзэсгэлэнгийн үеэр бүх бараа 10-аас 60% хүртэл хямдрана. Jingle around the clock. Mix and a mingle in the jingling beat. That's the jingle bell rock. Мартагдашгүй шинэ жил 2017 үзэсгэлэн худалдаа. Хүн бүрийн хүсэн хүлээдэг шинэ жилийн баярыг тохиолдуулан мартагдашгүй шинэ жил 2017 хамгийн том үзэсгэлэн худалдааг зохион байгуулж байна. Эх орондоо дэлхийн чанарын стандартыг нэвтрүүлэн ажиллаж буй байгууллага, компани, аж ахуй нэгж, жижиг дунд бизнес эрхлэгч хувь хүмүүс та бүхэнд бараа бүтээгдэхүүнээ өргөнөөр сурталчилж борлуулах алтан боломжийг олголоо. Үзэсгэлэн худалдаа 2017 оны 12 дугаар сарын 15, 16, 17-ны Баасан, Бямб, Нэм гарагт Хүннү мод худалдааны төвийн экспо зааланд зохион байгуулагдана. Та бүхэн 94 10 тэг тэг 70, 99 тэг тэг 13 69, 99 тэг 5 48 30, 99 тэг тэг 19 тэг 9 дугаарын утсанд холбогдож бүртгүүлээрэй. Мартагдашгүй шинэ жил 2017 үзэсгэлэн худалдаа. Үзэсгэлэнд оролцогч 80 гаруй компани бараа бүтээгдэхүүнийг хямд үнээр авахаас гадна олон бэлэг урамшууллын эзэн болох боломжтой юм. 12 дугаар сарын 15, 16, 17-ны өдрүүдэд Хүн бүрийн зарин очдог Хүннү мол худалдааны төвд хүрэлцэн ирээрэй. Пэти бид хоёр ч бас тэнд очно. 12 дугаар сарын 15, 16, 17-нд Хүннү молд уулзацгаая.